Ямар сайхан өдөр вэ? Нэг л сэтгэл догдлоод ах юм. Төрсөн өдөр гэж бодохоор цаанаасаа баярлаад ах юм. Гэхдээ миний төрсөн өдөр биш л дээ. Миний ханийн төрсөн өдөр. Би нээрээ их сонин хүн шүү. Би багасаа романтик хүнтэй байсан. Романтик л хүн байвал тэрний 5 70 унадаг байна уу? iPhone 7 барьдаг байна уу? Тэр хаусанд амьдардаг байна уу? Хамаагүй. Намайг гэнэтийн бэлгээр байнга булдаг. Тийм л хүнтэй сууна даа гэж боддог байлаа. Тэгсэн чинь ямар ч романтик биш хүнтэй суусан би. <laughs> Гэхдээ яах вэ? Миний хань чинь жинхэнэ монгол эр хүн. Жинхэнэ сэтгэлээрээ баян залуу байдгийг. За, өнөөдөр төрсөн өдрийг сайхан тэмдэглэж өгнө. Хүй ханаа. Өө, хаалга онгорхой биш тийм миний. Онгорхой байгаа штэ. Ямар гоё юм бэ за. За, төрсөн өдрийн баярын хүргэе. Найзууд уцтаа тийм төрсөн өдрөө яах юм бэ? Хаана хийх юм бэ? Тэр нь би хадмын даа байгаа штэ найз. Гадагшаа гараа энэ тэр гээд энэ нөгөөд чи. Ханаа би сая бодлоо л доо. Би чи нөгөө багасаа л тийм романтик сэтгэлгээтэй хүнтэй сууна гэсэн чинь ямар ч тийм биш хүнтэй суучихсан биш. Юу, би романтик штэ. Би чамд гэнэтийн бэлэг барьдаг штэ. Гүү штэ, чи надад ер нь нэг гэнэтийн бэлэг барьдаггүй штэ. Болдоо, би барьдаг штэ. Үгүй чи тэгвэл дээр яалаа да чи. Би чам руу залгаад чамдаа нэг эрхэлчихье гэж бодоод байна уу? Монголын хамгийн сайхан эмэгтэй сонсож ин гэсэн чинь чи өө яана дугаар андуурч гээ таслаа үсттэй. Үгүй би өөрийнхөө хамгийн сайхан гэж бодсон хүнтэй байхад хамгийн сайхан, харин би тасалсан чи баярлаараа за юу нөхөр чинь. За тэгвэл чи Мартын 8-нар яалаа. За яасаа. Нэг хөрхөн хөлс нь гоожсон цэцэг өрж гүйж орж ирэл май харахын баярлаа хараа хаанаас авсан гэсэн чи олсон юм аа гэж байгаа. Тэгээ олсон юм чи үнэнээ л шүү олсон. Эхнэртээ худлаа хэлээд яах юм? Ер нь амьд цэцэг газар тавьд хэн ч гэсэн аваад усан тэн эсвэл хамгийн хүндтэй хүндээ авчирч өгнө шүү дээ арай тийм биз дээ. Үгүй тэгээ заримдаа бас чамааг орж ирэхээр нэг гоё романтик орчин бүрдүүлчихье гэж бодоод сарнай дэлбээ цаад лаа асаагаад хүлээж байгаад унтчих. Тэгээ сэрээ харсан чи сарнай дэлбэгийн тоос орогчоос урдад лааг нь унтраацсан байгаа юм даа. Чиний унтдаг буруу байхгүй юу? Би ороод ирсэн лаатайгаа унтсан, энэ тог тасраа лаатайгаа унтчихтай цонхоор ямар их навч орж ирээвэл гэж бодсон шүү дээ. Энэ намрын навч ямар улаан юм бэ гэж тэгээд цэвэрлсэн шүү дээ арай. За би романтик зан гаргадаг шүү тэгвэл заа ёо оги. Би эртээд яасан кино театрт хүзүүн дээр чи үнсээ үсттэй. Тэгэхэд чинь кино театр дүүрэн ойрлоод хашгираад. Үгүй тэгэхгүй яадгийн. Цус сорогчтой кино үзэж явахад хүзүү рүү дайраад байгаа юм даа тэгэхээр аймар. Тэр кино чи нээрээ тийм тэ эргэж намайг хазах гэдээсэн чи аймар. Цочоод чамайг нээрээ бас. За тэгвэл дөнгөж сургуулаа төгсөөд цонхон доор чи би зүрхийн хэлбэртэй гал асаагаад шөнөжин орилсон шүү. Оги гараад ирлээ отгон тунгалгаа хайраа байхгүй шөнөжин хашгираа чи байхгүй. Үгүй тэгэхгүй яах вэ? Тэр чинь 100 байсан. Манайх лагер руугаа гарсан гэрт хэн ч байгаагүй. Тэгээ тэргээ хэлчихгүй сүүлдээ бүр гурван давхрын эмээ. Хүүгээ болохгүй эмээ нь гарах уу гэдгсэн шүү. Яана. Таны хэн гэдэг чи отгон дулам гинэ хөөрхөө. За. За ханаа. Өнөөдөр ийм юм яриад яах юм? Өнөөдөр гоё гэнэтийн бэлэгтэй бай. За. За тэгээд гэхдээ ханаа чи бас ээжийг жоохон ойлгож байгаарай заа юу. Чамайг байнга ингээд байхаар надад айгүй хэцүү байдаг шүү. Тийм ээ ээжийг ер нь хадминдаа байхын жаргал зовлон үзээгүй хүн байх. Тэгэхдээ сайхан хадмууд байдаг л да. Тэгээ манай хадам ч бас чанга шүү ээж те. Чанга. Яа ганцаархан намайг орон дээр нэг амралтын өдөр унтаж байхад гэрээр дүүрэн ажилгүй юм нар хэвтээд гэдэг байгаа шүү. Тэгээ сандраад босонгуут энэ ямар зах биш те? Яагаад холхиод байгаа юм бэ гэж одоо. Би ямар нисэлтэй биш те чи. Тэгээ зурагтаар нэг алт мөнгөний реклам гарангуут энийг 100% миний охинд байхгүй л дээ ч гэж байгаа шиг нэрээд. Харин тийм ээ. Ээж ч бас чанга шүү бас аа. Насаараа биеийн тамирын багш хийсэн Харин тийм ээ одоо. Тэгээ ээжийн би хаа маа нэг аймар булчинлаг те. Нэг зогчих вий дээ гэж айдсан шүү би ээжээс. За ээж шүү. Энэ ээжтэй айгуу. За оо ээж хаалга үүдээ тайлаач дээ. Хонх дараа зогсоочих юм. Үгүй харин очисон чи ээж онгорхой байгаа үстэй. Чи чинь цэргийн хүн юм байгаа үстэй. Тийм ээ тийж ойлгож байгаа. Чиг чи юм сонсож гин үү? Сонсож байгаа ээж. Хин. Тэгэл зогсоол. Тэгэл савл хийвэл суугаал. Тэгэл кармандаа гараа шаагаал. Тэгэл пэдигээл. Яс гэдэс чи өвдөд байна уу? Үгүй ээж би. Би чамд муу хоол өгөөд байна уу? Ээжээ яалтай билээ дээ. Ээжээ. Өнөөдөр төрсөн өдөр нь штэ. Баяр хүргэе. Үгүй миний хөшээ, миний ханых. Дамжуулчихгүй юу? Охиндоо нэг палааж авлаа. Өөрийнхөө мөнгөөр. Баярлалаа ээж. Тэтгэврээрээ. Юм ойлгож байна уу? Тэтгэврээрээ. Хин нэрээ. Энэ номинд юм хямдарсан байж. Өө за. Хөргөгчиндөө хийчих юм. За тэг. Цалин пүнлүү бууж гэн үү? Буу нээж бууж байгаа шүү дээ. Яна бурхан минь миний хүргэний цалинг бороо шиг асгаач. Буугаад байгаа шүү дээ ээж. Байр гэрлээ өгөөд байгаа. Өө ээж нэр одоо цалин нэмэгдэж байгаа. Он гараад. Тэгээ манай чи одоо нөө 5 толгойд очиод илүү цагаар бэлтгэлд гараад ирэхэд цалин нэмэгдчихэж байгаа байхгүй юу? Одоо байнгын бэлтгэлтэй байна. Хүүшээ яасан бэ?. Яна юу? Юу бол? Яаж ийна? Сая нөө би бэлтгэл болж чи ээжиндээс бариад санаандгүй татчихлаа. Аа, тэгсэн мэн. Сая намайг үүрээд шидлээ. Чочсонд бол Жүдогоор бол одоо Япон авлаа шүү дээ. Ёстой би тамирын багш тулдаа тогтлоо нэрээ. Хэнийг цаашаа харуулахаар бэлтгэл хийгээд байна? Нэг би тамирын хувцастай хүүхнийг үгүй яалаа гэж тэ ээжээ. Түр гэдэг чинь цэрэгтэй байх хэрэгтэй, цэрэг нь чадвартай байх хэрэгтэй байхгүй. Төрийнхөө газар очиж бэлтгэлээ хий. За уучлаарай ээжээ. Энэ бол айл. За. Тэр том хүргэнтэй нийлүүлээд нэг бизнес хийлгүүл яадгийг. За ээж минь, тэр эгчийн нөхөр нь мөнгөтэй төрхтэй тэндэл юм баа. Миний хань чинь бас сэтгэлээрээ баян шүү. Сэтгэл байж тээ ээжээ. Өлсөөд болдгүй. Сэтгэлээ аяглаад өгөөч. Дараад болдгүй, сэтгэлээ нөмөргөөч. Нэг л их сэтгэл яриад. Сэтгэл багт болно шүү дээ. Тэр их хөөрхөн ярьж байгаа шүү. Болно шүү дээ. Хэзээ болох юм бэ? Тэгэл хармаа хоосон алхаал ураа дараад тэгэл Болноо ээжээ, сэтгэл багт болно. Төрийн сүлд ивэн шүү дээ ээжээ. Тэр хөөрхийдөө хэзээ вэ хэзээ вэ? Болноо ээжээ. Хэлээд өгөөч. За ээж. Өө танд нэрээ гоё мэдээ хэлье. Хүй. Лангу мангу ажиллуулах юм уу яах юм? Үгүй ээжээ, ээжээ хүн нэмэгдвэл хүнс нэмэгдэнэ гэж юу гэсэн утгатай үг байдаг билээ? Йой. Өх хөөрхий. Сэтгэл хийцэн үү? Хөргөч рүүгээ л юм хиймээр баг. Болноо ээжээ, болно шүү дээ. Болноо л гэдэг юм. За сайн байцгаана уу? Хүүш. Яа. Хүүш ээж яаж ийна? Би бац чи уучихсан юм уу юу? Үгүй би архи уудаггүй шүү дээ. Би сая ард гэнэт эрэгтэй хүн дуугарахаар нь цочоод. Аа, цочоод. Байнгын бэлтгэлтэй байгаа байхгүй юу? Нэг л өдөр намайг цочих вий дээ. Ямар аймар Чи пиц бичээн авцаа орж ирэхгүй байж пицца бариад орж ирж байгаа хүнийг өчлөөд байхдаа яах вэ? Тийм шүү дээ. Бодвол та хоёр төгөө биз. Йоо ямар За сайн уу? За сайн уу ээж? Дүү нь бэлтгэлтэй Өө байгаа. ээж дээр ойрд ирсэнгүй. Танд авсан ээж. Надаа юу? Тий? Үгүй яах нь вэ? Хүрээ хура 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 хура. Баруун талын хүргэнээс юм ирэх болтугай. Хура хура хура. За ийшээ тавьчих ээж. За. За сайн уу миний ээж. Хүүе миний охиныг хараач дээ. Ээж гоё яагаад. Ямар гоё надаас гарсан хөөрхий минь. Энэ Сваровски байхгүй юу? Аг авч өгсөн юм. Миний мохныг хартаа сэтгэл нөмөрцөн зогсож. За дүү яах вэ? Ээж миний хараа. Энэ алмазан бөгж аг авч өгсөн. Ямар ч гоё юм да. Оогийн гарыг харъя. Таван сэтгэл яана. Ээж хүү танд бас бүгд авсан ээж. Яах нь вэ? Бэлэг ээж. Өөрсдөө мөнгөө зарцуулахгүй. Хураа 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 хураа. Болтол байгаа да болтол. Яг та тэгээ бац нэг өдөр болох нь байлгүй дээ Өө ээж. нэрээ миний хань чинь саяхан цол нэмсэн. Тэгсэн. Өө тийм үү? Тий. Оо за баяр хүргэе. За, баяр хүргэе. Ямар мундаг юм бэ? Ногоон даван дээр өлзийн утас хатгаал тэгэл улаан дипломтой өгдөг юм билээ. Өө чаавасаа. Тэгээд сэтгэл. Тэгээд болоо юм уу? Тэгээд болоо. Үгүй ээж юу яасан шүү дээ. Тэгээ тэрнээс гадна нөгөө гэр бүлээс хэн нэгний сонгоны амралтанд үнэ төлбөргүй амраагаарай гэсэн. Тий. Тэгээ ээж та амар заяа. Хүүй. Болоод. Хүргэний намнаас ганц удаа хүнсний ногооны нэртэй амралтын нэр гарлаа. Сонгоно. Сайхан амралт байгаа ээж. За баярлалаа. За. Хөөрхий минь. За. За миний хүүхдүүдийн ажил. Оо сайн сайн ээж. За болж. Нөгөө хаусандаа ээж засвар хийсэн чи ерөөсө будаг үнэртэй болдоггүй. Тэгин дээ. Тийм үү ээжигээдээ ганц нэг ончт юм лөө? Юу ганц нэг? Чи будгийн үнэр будгийнх нь үнэр гартал байлгүй яах юм? За тэгээ тэгээ тэгээ. Төрсөн. Үгүй ээж таныг нэрээ Солонгос руу авч явж амраагаар болсон шүү. Тийм шүү дээ. Ээж. Солонгос. Сонгон. Арай л зайтай юу юу? Али явъя. Али тийш өрөө Ээж мама бэлдээрээ. Ээж нь сонгоныхоо амралтанд амарна шүү. За ээж тэгээ сонь сайхан юу байна? Юугүй дээ. Яана энэ ээжийг. За яах вэ яах вэ? Би ээжийг өнгөрөөгөөд идэх шүү. Хүү ер нь дотроо юм бодохгүй ингээд гадагшлуулаа шууд ярьсан дээр байдаг байхгүй. За, тийм ээ. Хурааж хуримтлуул цагаахан сэтгэлтэй шүү дээ ээж. Хүй найзууд За ирж байгаа. айгуу цирк хүмүүс цаг барина гэж манай хэдтэй айгуу да. Ай за. Шинэ үе production найзууд төсөл үзүүлж байна. Шинэ үе production найзууд төслийн хамт олонны Шилдгийн шилдэг тоглолтыг толилуулахад бэлэн боллоо. 12 сарын 29-нд бид бүхэн найзууд 1 2 3 4 5-аас шинэ оны босгон дээр танд зориулж байна. UB Pulse-ын концертын их танхимд ганцхан удаа 19 цагаас оны онцлог инээдэнд урьж байна. Бид бүхэн найзууд 1 2 3 4 5-ыг хийлээ. Найзууд төсөл үргэлжилсээр шинэ оноо инээж угтацгаая. Ээ, найзууд за Hey! За сайн байцгаана. За сайн уу? За юу байцгаана даа? Сайн уу гээ. Манайхан сонссон уу? Юу? Бид хоёр чинь гурвуулаа болж байгаа. За баяр хүргэе. Баяр хүргэе. Баярлалаа, баярлалаа. Биш ингээ харч ямар гоё юм бэ? Яг оюутан цаг санаанд орчлоо. Бид нар эдний байранд очдог ус энэ дөрөв чи нэг өрөөнд 1 2 3 дахь курс аа. Тийм шүү дээ. Олон хосоо төрсөндөө. Ой, хэдүүлээ оюутан цагаа дурсаад нэг дуулчвал яаж юм? Биш тэгэл та. Оогийн маань маамуулах гэж байна бас аа. Нэг ижийн тухай дуу хоолой салгаад дуулчих За тэгээ. Нөгөөдхөө. Тэгээ. За. Ямар Нэг, хоёрын, гурваа. И. Бүх эмэгтэйчүүдэд зориуллаа. Сайхан ээжи Мяндас золон уян ээжи Буруу хийвэл хатуу ээжи Бурал болсон чи чадуу ээжи. Ямар гоё юм бэ? За одоо юу яа? За одоо бид нар хипхоп дууг хоолой салгана заа юу. Хипхоп дуу юу? Тий, өглөө дууг дөрөв салгана. тэгв. Тийм үү? Болно шүү дээ. Болно шүү дээ. Нэг, хоёр, гурваа. И. Сонсъё, сонсъё. Югэд байна дүмнэ, югэд байгаа мэдэгдэхгүй юмыг чи дүгнэ. Аль маш сүгнэ, нэр чинь одоо хэн билээ? Ахиад бол ээж аав чинь хүргэн шүү би мөн Ямар гоё юм бэ? Одоо бүжиг сална заяа. Одоо бүжиг дөрөв сална заяа. Бүжиг үү? 5 6 7 8. Сална. Найзуудаа биш би охидуудаа төлөөлөөд бас та нарынхаа ээж аавд чинь зориулаад нэг ая дууны мэдлэгээ дэвшүүлчих үү? За тэгэлтэй. Нямка гоё дуулна штэ. Дуйлан хорвоог уялтал дуул, дугуй евэн хугартал дуул, долларын хань шиг унтал дуулаа. За. За дууллаа шүү найзуудаа. Эрдэнэ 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 Эригэ жолдохгүй. Ээж минь алтан хавчи ахиад заяахгүй аав ээж хоёр Ой! За, жавар өргөлээ, жаргацгаая. Тэр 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 тэр. Сайхан дивс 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 дивс. Сайхан жаргаач энэ нэр. Миний хөргөл хамгийн түрүүнд явж байгаа биз. Алтаар хайгаад ч олдохгүй ээж нь гараад ирлээ. Ямар ч гоё дуулдаг охин. Манайхаа тайлц манай ээж. Манай хадам ээж. Тийм үү? Хадам ээжийн аврал. Йоо ёо. Ёо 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 дөрвөн сэтгэл мэдлэг чи ямар аймар юм. За ээжээ. Ёстой шуугилдаад унтуулахгүй байна ээжээ. Йоо амрахгүй байна уу? Нөгөө муу нөгөө баз хүргэнийх нь төрсөн өдөр болж байгаа. Оо базын төрсөн. Оо за. Тэгвэл та хэд энэ гоё сайхан төрсөн өдрөө тэмдэглэчих. Би тэр зүгээр буудалд очоо энэ чи. Оо тэгээд явчих юу. Яа төрсөн гэртээ амралгүй яа. Шуугилдаад шүү дээ. Одоо ээж нь чимээгүй болох чи. За. Миний мó ганц амьдралыг залгуулж чи амрахгүй бол Намайг ер нь амраах юм уу амраахгүй. Одоо би энд амраа. За. Та хоёр өрөөнд ор ээж нь энд болчих. Оо та энд удах юм уу? Оо за ашгүй ашгүй. За ээж өмсөл яаж. Оо за. За сайхан амраарай ээжээ. Ээж өрөөнд оролдоо. Ах эгч хоёрыг амраадгүй юм уу? Найзууд ирсэн байж Үгүй та нар эндээ баярлал би энд суугаад унтчих. Угаасаа би суугаад унтчихдаг. За өглөөрт явах юм чи өндөрлөе дөө. За баяртай. За баяртай найз. Баярлалаа найзуудаа. За баярлалаа манайхаа. Дараа дахин ирээрэй. Тусдаа гарахаар ирээрэй. Би их хөөгөөгүй ш. Та яасан хэцүү юм бэ ээжээ? Та нар тэр зориултын газар ороод баярлж болдгоо юм. Бар, ресторан, караоке гэж байж л бай. Энд чи дээр доор амьтнаас ичиж зовох юм байдгүй юм. За ээж та битгий уурлаа. Нээрээ тань дахиад нэг гоё мэдээ хэлье. Юу вэ? Жирэм ихэр юм шүү дээ. Ихэрч бас яах вэ ээж? Ээж маргааш би Африк явах чинь Судан руу. Тий ээж нөө бүтэн жил явна. Нөгөө нэг энхийг сахиулагчаар явах гэж байгаа байхгүй да ээж. Чи юунда баярлаад бэ? Юунда баярлаад байгаа юм бэ? Чамайг нялх биетэй хаяад явлаа. Амар хийц юм бэ. Нэг сэгсгэр хүнтэй хаяад явлаа. Үгүй ээж хаях юу байх вэ? Тэгээд төр улсынхаа итгэл найдварыг дагаад яваад ирнэ штэ. Ээжээ сарын цалин 1800 доллар штэ ээжээ. 1800 доллар штэ ээжээ. Бүр доллар штэ ээжээ. Хүй. Уйлдээ. Яасан бэ ээж? Миний хүргэнийг хараа л та. Би ингэж хүргэнээ тулж харж байгаагүй юм байна. <laughs> Яасан хөөрхөн буянтай. За. Яасан эрч хүчтэй. Гүү байлгүй ээж. Зүгээр нэг сэтгэл зогсож байгаа шүү дээ ээжээ. Та намайг тэгдэг үстэй. Тэгдэггүй маа миний хүү. Хар магаа эргүүлдэггүй юм. Одоо доллар орно шүү дээ. Дээшээ суу миний хүү. Та суу. Яалаа гэж миний хүү суу. Та суудаг. Яалаа гэж миний хүү суу. Та суудаг шүү. Одоо миний хүү өнөөдөр эслээ суун хаттууд угаасаа хаяагаар л байсан. Оо. За. Сарын цалин 1800 Тийм 1800 доллар гэсэн. Юу вэ чи 12 сард 20 гаруй мянган доллар. 40 гаруй сая. 2 жил яваач. Ой за. Тэр 2 жил. Ээж ирэхээр бид хоёр нээрээ байр авч байгаа. Тэгэлгүй бид хоёр бас хуримтлалтай болъё гэж байгаа байхгүй юу? Тэгэлгүй яах. 1800-аас 1000 долларыг хадгалаад бай гэж байгаа. За тэгэлгүй яах. 800 үлдлээ. тэрнээс 500 нь бас энэ хоёрыгоо хэрэглэжээ гэж байгаа. Яг үнэн. Ахуй амьдралдаа. Тэгээд 300 согт дутлаа. 300 Ээждээ юм хуваарилсан уу ээжидээ? Одоо юм өгөх юм. За тэр 300-ыг та ав ээжээ зэ. Баярлалаа хүүхдүүд. Дургүй байгаа юм уу? Болих юм уу? Харин болих юм уу? За байвал байж тээ. Яа. За. За тэгээд миний хүү тэгээд юу яа? Өглөө явах чи би нэг та нарт гарын хоол хийдэг. Яалаа гэж Тэгээч. Яалаа гэж хүргэнээр хоол хийх гар хуруугаа аваа. Ям ям. Энэ мө бүдүүнийг босгоно би. Юу хийсэн гэж унтж байгаа бол худлаа нэг шарсан гурил авсан. Юу яана ээжээ. Ямар аймар юм бэ та. За. Миний хүү тэгэхээр сарын 1800 Сарын 1800 доллар ээжээ. Бүр доллар орно уу? Тий. Хоёр орны гэрээ хэлцээгээр тавьж байгаа байхгүй. Сар сард нь яг аваарай. За. Гадны хүн тавина шүү дээ. Үгүй тэгээд хүний одоо мэс чанар муудсан үе. Очоод Johnny Johnny one month 1018 dollar come come come. Болохгүй бол ээжийнхээ зургийг утсан дээр аваа явчих. Ээж ваа гэдэг my mom joker. За ээж та өрөөнд орчихоо бид нар ч ярилцах юм байна. Үгүй та хоёр ярьж ил ээж нь доллароо бодол зогсож байна. Ээж доллар бодохын тулд тооны машин хэрэгтэй ээж. Яг үнэн. Тооны машин ээж. Яа. Хаалга түгжчихье. За яах нь вэ? Түгжчихлээ тэгэхгүй бол орж ирээ 1800 доллар яриа салах. Хөөх мөнгө ярьсан чи бүр сэргэчих. Харин тийм ээ хөөх юм. Яах вэ мó ээж маань. За. Миний хань хүний газар бие бодож явдаг юм шүү. Та хоёр л харин бие бод за юу. Би зүгээр ээ. Олон аавын хүүгүүд яваад ирсэн газар болох л байлгүй. За. За. Та хоёр л бие бодно шүү. За. Төр улсынхаа итгэл найдварыг даагаад ирье. За юу. Тэгэрээ миний хань. За. Үгүй. Үгүй. Миний хүүхдүүд хаалга түгжсэн юм уу? Ээж нь сая тооны машин дээр хийж үзлээ. Тэгнүүд нь мутарч унаад болдоггүй. Яа. Тэгнүүд нь машинаас нь унаад ирнэ гэж штэ. За хоёулаа зураг авах тэгэх үү? За. За. Явахын урь дээрээ. Энэ өдрөөс хойш нэг жилийн дараа. Охидуудаа миний бүр сэтгэл хөдлөөд байна. Харин тийм ээ. Үгүй онгоц 5 минутын дараа буулаа штэ. Ямар гоё юм бэ те. Харин тийм. Сайн байна уу та? Сайн байцгаана уу хүүхнүүдээ? Сайн. Онгоц буух гэж байна уу? Одоо буух гэж байна гэж. Нэг жилийн хугацаа гэдэг чинь нүд эримхийн зуур өнгөрөх юм аа. Харин тийм ээ. Ээжээ. Хүүш ээжээ. Та чи өглөө намайг дуудахгүй хар үүрээр ганцаараа гараа явцсан байхдаа яах вэ? Ээж нь өглөө босоод гүйж байгаа л гэнэтхэн буян тухаар гүймээр санагдал тэгээд. Ээжээ. Тэгэхгүй л боёо чинь цүнх мөнхөө гэвэл яа? За юу гэж дээ? Нөгөө мөнгө төгрөгөө хийсэн цүнхээ алгуулвал яа? За юу гэж? Та чинь хайр дурлаа гэж тэврэхэд би цүнхнүүд чи хараад байж мээр байгаа байхгүй юу? За яшка. Миний мачгүй чи яндаатай яндаа. Ээжээ. Хайраа, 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 хайраа. Яна. Ээж. Хайраа. Ядраагүй. За сайн байр. Сайн байцгаана уу? Сайн явж ирцгээсэн үү? Боёо яасан юм бол? Боёо? Миний хүүхдүүд сэтгэлээ бариарай. Боёо сураггүй алга болсон. Чи юу яриад байгаа юм бэ ингэч? Чи худлаа ярьж байгаа үсттэй. Гэхдээ харин сүүлд сонсох нэ. Хүмүүст барьцаалагдсан байлээ. Юу? Тэгээд та нар нэгийг орхиод ирж байгаа юм уу? Уучлаарай. Бид нар чадах хийсэн. Барьцаалагчид биднээс их хэмжээний мөнгө нэхсэн. Юу гэсэн үг вэ, хүүхдүүд минь? Хэдэн төгрөг нэхсэн байдгийг? 100 мянган доллар. Хамаагүй. Бид гэр орон хашаа байшингаа зарж байгаа ч болтугай хүүгээ авна шүү. Юу ярьж байна хүүхдүүд минь? 300 мянган доллар нэхсэн. 500 мянган доллар нэхсэн. 700 мянган доллар нэхсэн. 900 мянган доллар нэхсэн. Сая доллар нэхсэн. Хамаагүй. Амьд хүмүүс аргатай. Сая доллар штэ. Бид төлөөд хүүгээ авна. Та нар чинь юу ярьж байгаа? Ээж! Ээж! Яа, Ээж! Чи яагаад Ямар хөөрхөн юм бэ? За ямар байна даа? Ээжээрээ ингэж тоглодог хүү байдаг юм уу? Ээж нь сая долларын сэтгэлтэй авгаашаа. Мэднэ, мэдэлгүй яадаг юм бэ? Мөнгө төгрөг нь яах вэ? Эх орондоо эрүүл саруул үүргээ гүйцэтгээд нөхөдтэйгээ хүрээд л ирсэн бол болоо. Бид нар сайн яваад ирлээ. Болж хүү минь. Сайн та нар бүгд сайн уу? Сайн сайн. Бид нар сайн яваад ирлээ. Багаа сайн авч яваад ирлээ. Хүний нутагт, хүний газарт Монгол улсынхаа нэр хүндийг өндөр өргөж яваа. Хөвгүүд минь цог хямартай байж ар гэр нь аз жаргалаар дэгш дүүрэн байх болтугай. Монгол улсын төлөө зүтгэе! Шинэ үе production найзууд төсөл үзүүлж байна. Шинэ үе production найзууд төслийн хамт олонны шилдгийн шилдэг тоглолтыг толилуулахад бэлэн боллоо. 12 сарын 29-нд бид бүхэн найзууд 1 2 3 4 5-аас шинэ оны босгон дээр танд зориулж байна. UB Pulse-ын концертын их танхимд ганцхан удаа 19 цагаас оны онцлог инээдэнд урьж байна. Бид бүхэн найзууд 1 2 3 4 5-ыг хийлээ. Найзууд төсөл үргэлжилсээр шинэ оноо инээж угтацгаая.